Эй, энэ бол хэрэггүй доо. Үүнийг чи дахиад сонссон бол чиний дотоод ертөнц чинь бол үнэхээр хэрэггүй хүн. Уулзах бүртээ усан нүдэлс намайг битгий уйраа. Удаа дараа гомдсон дүүхээ битгий яриа. Хангалттай зовоосон харагдаж байна чиний царай. Хамгийн сүүлийн удаа дуулаад үлдээ миний хайраа. Санасан өдрүүдээ хоног бас сараар бодуулж, санасан мөчүүдээ зураг бас дуугаар орлуулж, сайхан бүхнийг чинь зүүдэндээ өнөөгчлөн хонуулж гайхаж байна. Гэхдээ буцаад над дээр ирэх болов уу? Хар үрээр чамаагүй санаа тайван залгаж болох уу? Харанхуй шөнөөр гэрлүү чинь дөхөж алхаж болох уу? Хамт байсаар байгаад бага багаар өөртөө дасгаж болох уу? Хайрлаж болох эсэхээ асуухгүйгээр асгаж болох уу? Тэгээ болох юм уу? Чи намайг тосох юм уу? Чадаг чинь унших гээд өглөөрт босох юм уу? Дахиад бодох юм уу? Энэ хүрээ болих юм уу? Би хэдий хойчирсан хэн нэгнээр солих юм уу? Чамайг хэрэггүй гэсэн болгонд нь хэрэлдэж, чи надад хэрэгтэй гэсэн бодлууд нь эргэлдэж, надаас өөр нэгэн одоо чамайг хэрэглэж байгаа чамаас холдох шалтгаан нэг нэгээр нэмэгдэж байна.